1-р Коринт 3-р бүлэг. Ах дүү нара, сүнслэг хүмүүстэй ярихын адил би та нартай ярьж чадсангүй. Харин махан биеийн хүнтэй Христ доторх балчир хүүхдтэй ярихын адил ярьсан. Би та нарт сүү өгсөн, бор хоол өгөөгүй. Тэгэхэд та нар чадваргүй байсан. Одоо ч гэсэн та нар чадваргүй байна. Учир нь та нар одоо хүртэл махан биеийнхээ дагуу байна. Та нарын дунд атаархал, маргаан байгаа нь та нар махан биеийнхээ дагуу, хүний ёсны дагуу явдгүй гэсэн хэрэггүй. Учир нь нэг нь би Паулийнх гэхэд нөгөө нь би Аполлийнх гэж буй та нар тийм хүмүүс биш үү? Тэгвэл Аполл гэж хэн юм бэ? Паул гэж хэн юм бэ? Тэд бол эзнээс хүн бүрд өгсөний дагуу зарцнар бөгөөд та нар тэр хүмүүсээр дамжуулж итгэсэн. Би тарьсан, Аполл усалсан. Харин Бурхан ургуулсан юм. Тиймээс тарьгчч, услагч ч юуч биш. Харин Бурхан ургуулдаг аж. Тарьгч, услагч нь нэг юм. Тэд тус бүрдээ хөдөлмөрийнхөө дагуу шагналаа авах болно. Учир нь бид Бурхны хамтран зүтгэгчд бөгөөд та нар Бурхны тарайлангийн талбай, Бурхны барилга мөн. Надад өгөгдсөн Бурхны нэгүслийн дагуу би ухаалаг, тэргүүн барилгачин мэт суурийг тавьсан бөгөөд харин өөр хүн түүн дээр барьж байна. Гэхдээ түүн дээр яаж барихаа хүн бүр анхаарах түн. Учир нь тавигдсан ганц суур болох Есүс Христээс өөр суурийг хинж тавьж чадахгүй. Хэрв хэн нэгэн хүн энэ суурин дээр алт, мөнгө, эрдний чулуу, мод, өвс болон сүрлэр барьвал ажил болгоно нь илэрхий болно. Учир нь мөнөөх өдөр үнийг харуулна. Яагаад гэвэл энэ нь галаар илэрхий болгогдох бөгөөд гал нь хүн бүрийн ажлын чанарыг шалгах болно. Хэрв хэн нэгний үүн дээр барьсан ажил нь үлдвэл тэр хүн шагналаа хүлээн авна. Хэрв хэн нэгний ажил шатвал тэр хүн хохирол амсна. Тэр өөрө гал дундуур гарсан мэт боловч аврагдана. Та нар өөрсдөө Бурхны сүм мөн бөгөөд Бурхны сүнс та нарын дотор оршдог гэдгийг мэддэггүй юм уу? Хэрв хэн нэг нь Бурхны сүмийг устдаг бол Бурхан тэр хүнийг устгана. Учир нь Бурхны сүм бол ариун бөгөөд энэ нь та нар мөн. Хэн ч өөрийгөө бүү мэхлэг. Хэрв та нарын дунд хэн нэг нь энэ үед өөрийгөө мэргэн хэмээн боддог бол тэр хүн мэргэн болохын тулд мунхаг болог. Учир нь энэ ертөнцийн мэргэн ухаан бол Бурхны өмнөх мунхаглал ажээ. Энэ нь мэргэн хүмүүсийг тэр башир байдлаар нь барьдаг гэж бичигдэжээ. Мөн мэргэн хүмүүсийн эргцүүлэл нь дэми хоосон зүйл гэдгийг эзэн мэддэг гэжээ. Иймээс хэн ч хүмүүсээр сайрахгүй байг. Учир нь бүх юм та нарынх юм. Паулч, Аполлч, Кефч, ертөнцч, ам хийгээд үхэлч, одоо хийгээд ирээдүйч бүгд та нарын хаж.
та нар Христийх бөгөөд Христ Бурхных мөн.